Эдгээр бол бусад мэдээний дэлгэрэнгүй тав хүн өнөөдөр цагийн хөрөндөө сүйл авч үзээрэй. Төр хувийн хэвшил хөрөнгөөрүүлэгчдийн зөвлөлт хуулзалт төрийн ордонд бол зөвлөлт хуулзалтыг Монгол Улсын ерөнхийлөгч хүргэсгэхийн санаачлалаар зохион байгуулж, улсын хурал, ерөнхийлөгч, засгийн газрын институцууд болон олон улсын байгууллагууд, мэргэжлийн холбоод, бизнес эрхлэгчдийн төлөөлөлд оролцсон юм. Сар тахлын үеийн эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэх чиглэлээр бодлогын оновчтой зохицуултуудыг хийх хэрэгтэй гэж уулзалтад оролцсон талууд үзэж байна. Төр засаг цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулан өнгөрсөн хугацаанд бодлогын хүрээний олон талын зохицуултыг хийсэн. Гэхдээ бүх зүйл сайн сайхан болоогүй, цаашдаа шийдэх шаардлагатай олон асуудал бий гэж Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэл Зүх үзэж байна. Цар тахлын үеийн эдийн засгийн сэргэлтийг эрчимжүүлэхийн тулд төр хувийн хэвшил хүчээ нэгтгэх, хамтран ажиллах шаардлагатай гэсэн байр сууринаас төрийн тэргүй хандаж байна. Стратегийн ач холбогдолтой дэд бүтцийн томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг эрчимжүүлэхийн зэрэгцээ экспортын чиглэлтэй боловсруулах үйлдвэрүүдийг шинээр барьж байгуулан ажлын байрыг олноор бий болгож үйлдвэрлэгч, экспортлогч ус болох шаардлагатай байна. Монголчууд бид ядуурлыг бууруулахад онцгой анхаарч ойрын 10 жилийн дотор нэн ядуурлаггүй орон болох зорилтыг тавьж хамтдаа ажиллацгаая. Ялангуяа цар тахлын үед орлого багтаа иргэдийн амжиргааг хамгаалах, ажлын байрыг хадгалах, шинээр бий болгоход онцгой анхаарч ажиллах шаардлагатай байна. Энэ зорилтыг хангахын тулд үйлдвэрлэгчлэгийн салбарт ажиллаж байгаа баялаг бүтээгч, бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагчдаа дэмжиж хамтран ажиллая. Тэдэндээ туслая. Бас тэднийг аливаа эрсдлээс хамгаалъя. Ажиллаж амжирах эрх зүйн таатай боломж нөхцөлийг та бүхэнд олгож өгье. Энэ бол төр засгаас их хэвээр ажиллаа. Улсын хурлын дараа зандан шитрийн мэдээлж байгаагаар бол улсын хурл эдийн засгийн хөгжлийн шин загварыг тодорхойлоход анхаарна гэсэн чиглэлтэй байна. За одоогоор улсын хурлын зарим ажлын хэсэг байгуулагдсан бизнесийн чиглэлийн 15 хуулийн төслийг боловсруулж эхэлсэн байна. Сар тахлын үеийн эдийн засгийн сэргийлэх бодлогод хөрөнгө оруулалтыг дэмжиж улс орны хөгжилд түлхэц болохуц томоохон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх, баялаг бүтээгчид үйлдвэрлэлийг дэмжих нь нэг гол зорилт байх болно. Одоо өнөөдрийн цаг үе бол экспортыг дэмжих, импортыг орлох үйлдвэрлэлийг дэмжих, дотоодын үйлдвэрлэлийг дэмжих замаар ажлын байрыг бий болгох, ажлын байр бий болгочд баялаг бүтээгчдэд дэмжих энэ чиглэлтэй энэ хуулийн төслүүд бас батлагдахаар зорж байна. Засгийн газрын хувьд цаашид эдийн засгийн шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлнэ, эдийн засгийг тэлхэд анхаарна гэж Эрэгкийн сайд оюун эрдэнэ мэдэгдээд байна. За Эрэгкийн сайдын таажбараас үзвэл засгийн газар эдийн засгийг сэргээх хуулийн төслийг боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлэхээр төлөвлөж байгаа юм. За тухайн хуулийн хүрээнд хувийн хэвшлийг дэмжих, бизнесийн таатай орчныг бүрдүүлэхэд чиглэсэн тодорхой зохицуултуудыг хийх ёстой. Бас бодлогын бусад шийдлийг гаргана гэдгийг засгийн газрын тэргүүн тайлбарлаж байна. Хувийн хэвшил байгаа бизнесийн орчин төрөөс үүсүүлж байгаа одоо хүн цуртлыг хэрхэн багасгах вэ? Яаж бид нар нэгдсэн уялдаатай байх вэ? Яаж цахимжуултыг хийх вэ гэдэг энэ агуулга руу одоо илүү их тийм оруулах ийм одоо бодлогын шилжилт, стратегийн шилжилт бас хийх гэн зүйтэй юм аа. Хамарч болох дэмжлэгийн хүрээнд бид нар экспортыг дэмжих тал дээр төр дэмжиа. Хэрвээ хувийн хэвшил хөрөнгө оруулагчид маань төслүүд байгаа бол импортыг орлуулах тал дээр бид нар дэмжлэг үзүүлье. Зөвлөлдөх уулзалтанд оролцогчдын хувьд хувийн хэвшлийг дэмжих, эдийн засгийн томоохон төслүүдийг хэрэгжүүлэх, татварын бодлогоор зарим зохицуултыг хийх ёстой гэж үзэж байна. За бас төсөв мөнгөний бодлогыг оновчтой болгох, хууль хяналт, төрийн байгууллагуудын хүнд суртал авилахтаа тэмцэх шаардлагатай гэсэн саналыг гаргаж байна. Эдийн засгийг сэргээхин тулд бол энэ аж ахуйн нэгжүүдийг шалгаж байгаа шалгалтаа зогсоогооч. Өнөөдөр 7 хоногт 3200 байсагч авч аж ахуйн нэгжүүдийг шалгаж байна. Мэргэжлийн ханал, татвар, нийгмийн даатгал, гад ариун цэвэр гээд энийг ерөөсөө нэг жил хагас зогсооч. Хоёрдугаар нь бид 21-22-нд аж ахуйн нэгжүүдэд ямар нэгэн торгууль хүү тогтоохгүйгээр өнгөрөөч. Эдийн засгийн хүндрэл ерөөсөө маш хүндэрсэн байна. Одоо энэ үед ерөөсөө шалгаад хүү торгууль алдан тавих болчихоо. Тэгхүүгээр бол энэ одоо олон аж ахуйн нэгжүүдийн байдал одоо хүндрэхээр байна гэж. Ирэх оны төсвийн хүрээнд бас иргэдийн цалин орлого дэтгэр тэтгэмжийг одоо улсын 3 тал хилсэрийн хүрээнд бас тодорхой хувь хэмжээгээр нэмэгдүүлэх юм шаардлага байна. Хоёр дахь асуудал бол олон улсын хөдөлмөрийн байгууллага дэлхийн улс орнуудад нэг том урайлгыг гаргасан. Энэ ковид буюу одоо цар тахлын сөрөг үр нөлөөлөл, иргэдийн одоо нийгмийн хамгаалал хүрсэн одоо энэ бодиттой хөгжлийн төвшнгөл дордуулж болохгүй. Бензиний онцгой татвар авдаг болё. Зандан шитэр сайд хурлын дараа хууль гаргаач.
одоо манайх шиг ийм бензин өөрсдөө үйлдвэрлэдэг мөртлөө ингээд ямар татвар төрөхгүй бензин хэрэглэдэг улс орн дэлхий дээр ер нь хаана байна? Герман улс гэхэд 60% татвартай байлж шээ. Онцгой татвар. А манад ямар татвар төрөхгүй. Тэгэл дими тэнэл арай л жоржинд орохтой машин унах нь олгүй бүгдээрээ машин унах. Зөвлөлдөх уулзалтаас гаргасан зөвлөмжийг цаашид ажил хэрэг болгоход анхаарах ёстой гэж талууд үзэж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд төр хувийн хэвшил хөрөнгө оруулагчдын зөвлөлдөх уулзалтыг жил бүр зохион байгуулж байх санаачлалыг гаргаад байна. Өнөөдөр 18-аас дээш насныханд коронавирусын эсрэг 3 дахь тун хүүхэд хөгжүүлд томоогийн эсрэг дархлаажуултыг хийж эхэллээ. Дархлаажуулт Улаанбаатар хот болон хөдөө орон нутагт нэгэн зэрэг эхэлж байгааг эвлэн диамид хэлсэн. Коронавирусын халдвараас сэргийлэх 3 дугаар тун халдвар аваад идэгсэн хүмүүс болон хөхүүл жирэмсэн эхчүүдэд хийхгүй гэдгийг анхааруулж байна. Ковидын 3 дугаар тун 2 тунтаа 3-аас дээш сар болсон 18-аас дээш насны бүх иргэд хийлгэж болно. Гэхдээ 2 тунтаа атлаа халдвар тусаад идэгсэн бол 3 дугаар тунд хамрагдах шаардлагагүйг эмч хэлж байна. За 2 тун аваад өвдсөн хүмүүс бол зайлшгүй шаардлагагүй, ягаад гэвэл эсрэггүй нэлээд өндөр тогтцсон өвдсөн учраас гэсэн байгаа. За өвдөггүй хүмүүсийн нийт хамралт одоо ер нь бол 3 дугаар тунд хамрагдсан байдлаар бол манайх нэг 13 мянган хүн хамралтсан явж байгаа өнөөдөр. Иргэд Спутник, Фросел, AstraZeneca, Pfizer зэрэг вакцинд 1 болон 2 дугаар тунд хамрагдсан. Харин 3 дугаар тунд зөвхөн Фросел, Pfizer-аас сонгож хэлнэ гэж эмч хэллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 3 дугаар тунд вакцин холж тариулж болно гэж зөвлөмж гаргасан учраас 2 тунтаа 3-аас дээш сар болсон иргэд дээрх 2 төрлийн вакцинаас сонгохыг эрүүл мэндийн ам мэдээллээ. Өнөөдрийн байдлаар Улаанбаатар хотод зархлаажуулалтын 45 цаг, 6 явуулын цаг ажиллаж байна. Нийт 2000 иргэн 3 дугаар тундаа хамрагдаад байна. Одоогор бол миний хувьд бол сайн дурын үндсэнд